Сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би та нарын маань зүгээс маш их давтамжтай ирдэг. Хилээ яаж сайжруулах вэ? Герман хилээ яаж сайжруулах вэ? Та хэл сурахдаа яаж ямар арга барилтай сурч исэн бэ гэх мэт асуултуудыг нэгтгээд та нартай гадаад хэл сурахад хэрэг болох зөвлөгөө бэлтгэсэн бичлэг оруулъя гэж бодлоо. Өмнө нь би энэ тухай chansisdesk.com гэдэг блог дээрээ бичвэр болгож хүргэж исэн та нартай. Тэгээд энэ бичвэр маань сэтгэлийн дудлага гэдэг бичвэртэй хамт хоёулаа хамгийн их хүнд хүрсэн бичвэрүүдийн нэг болсон байсан. Тэгэхээр энэ хүмүүст хэрэгтэй сэдв юм шиг байгаа. Тэгээд бусдад ерөн зөвлөгөө өгнө гэдэгтээ би өөрөө маш шүүмжтэй ханддаг. Яагад гэвэл өнөө үед хин дуртай нь л ямар ч мэрэгжлийн бос хүмүүс хүртэл хин дуртай нь ер нь ингээл зөвлөгч, амжилтын хүтвчтэй юу чинь бүхэл юмыг ер нь ингээл мэрэгсэн хүн шиг ярих зөвлөх дуртай болчихсон. Өнөө үед хүн бас хинээс зөвлөгөө авч ийн, ямар хүнээс зөвлөгөө хүсэж ийн гэдэгтээ маш шүүмжтэй хандах хэрэгтэй болов гэж би өөрөө боддог болохоор ингээд бусдад зөвлөгөө өгөхөөсөө бас их жоохон имээдэг байсан. Тэгвэл хэлний тухайд бол би өөрөө өдөр тутам хэрэгэлдэг, мэрэгжлийн төвшөнд хэрэгэлдэг, сайн ярьдаг. За тэгээд уншдаг, бичдэг, эсвэл ингээд жоохон ямар ч нэг өөрийгөө танилцуулаад, ойлгуулад, ингээд хоол ундаа захиалаад идчихдэг хэмжээнд ярьдаг гэх юм бол ерөнхийдөө 8 хэллийн зах зугтай гэж хэлж болно. Тэгээд би та нартай өөрийнхөө хэрхэн гадаад тест сурахдаа юун дээр илүү анхаардаг, хэрхэн сурсан арга барилаасаа хуваалцаж та нартай зөвлөе гэж бодлоо. Ингээд Hallo ihr Lieben, ich bin Chancy. Ich komme ursprünglich aus der Mongolei, lebe allerdings seit über ein Jahrzehnt in wunderschönen Bayern in Deutschland. Ich bin öffentlich bestellte und beeidigte Übersetzerin für mongolische Sprache in Deutschland. Mein Fachgebiet ist Rechtswesen. Derzeit promoviere ich an der Ludwig-Maximilians-Universität München, der juristischen Fakultät. Ich schreibe meine Doktorarbeit über Entsowjetisierung des mongolischen Strafrechts. Deutsch ist für mich dritte, fast vierte Fremdsprache. Ich habe sehr spät angefangen, Deutsch zu lernen, und zwar erst an der Uni, wo ich internationale Beziehungen studiert habe an der Hochschule. Und da muss man sich auf eine Sprache spezialisieren, und ich habe Deutsch ausgewählt. Hello everyone, I'm Chancy. I am from Mongolia, but I live in Munich, Bavaria in Germany. I'm certified translator in Mongolian and German language. I am a doctoral candidate at the Ludwig-Maximilians University Munich at the law faculty. I'm writing the last chapter of my dissertation about desovietization of Mongolian criminal law. English is for me my third foreign language. I learned English only for 3 years at school. I've never lived or studied in English-spoken countries except of a few days of stay to attend a conference at the Duke Law School, or just one day in New York, or a weekend trip in London. So English is not the language I use on a daily basis. As I launched my YouTube channel, I was considering about to do it in English language, but I was afraid because I'm in English, I'm not as fluent as I am in German language. However, I feel more comfortable if I write, or I can read, I can understand every movie I watch on TV, but when it comes to conversation, I just don't feel free like I do it in German language. Merhaba arkadaşlar, benim adım Chancy. Ben Moğolistan'dan geldim ama şu an Münih'te, Almanya'da yaşıyorum ve çalışıyorum. Ben Moğolca, Almanca, kamuca görevlendirilmiş yeminli tercümanım ve Ludwig-Maximilians Üniversitesi'nde ceza hukuk doktoramı yapmakta olan öğrenciyim. Moğolistan'da Moğol Türk ortak okulları var ve orada 3 yıldır Türkçe öğrendim. Ama burada hiç kullanmayınca, her gün kullanmadığım için çok çabuk unutuluyor maalesef. Ama Almanya'da çok Türkler var ki, Türk arkadaşlarım ve Türk tanıdığım kişileri çok ve hep biz görüştüğümüzde hep Türkçe konuşmaya çalışıyorum. Здравствуйте, меня зовут Chancy, очень приятно познакомиться. Я из Монголии, но сейчас живу в Мюнхене, Германии. Я переводчица монгольского и немецкого языка и докторант уголовного права в Людвиг-Максимилианского университете и работаю сейчас над диссертацией.
Я училась русский в школе много лет назад, поэтому я не могу говорить очень хорошо, но понимаю фильмы и сериалы по телевизору. Когда я хочу говорить по-русски, все слова напоминают по немецкому языку. Bonjour, je m'appelle Chancy, je suis très enchantée de vous rencontrer. Je viens de Mongolie, mais maintenant j'habite à Munich dans l'Allemagne. Je suis traductrice diplômée et assermentée mongol-allemand. En outre, je suis doctorante et j'écris une thèse de doctorat sur droit pénal. Chaque année, je dis, j'apprends maintenant français, mais en vérité, je ne suis pas une bonne étudiante parce que je ne parle pas français bien chaque année. 안녕하세요. 제 이름은 젠시입니다. 만나서 반갑습니다. 저는 몽골에서 왔습니다. 지금 독일에 삽니다. 저는 한국어를 조금 할 수 있습니다. 한국에 6개월 교환학생 있었습니다. konnichiwa, watashi no namae wa Chensi desu. Hajimemashite. Watashi wa Mongol人 desu. Ima ドイツに住んでいます。私は日本語を少し話します。Buongiorno a tutti, mi chiamo Chensi, piacere di conoscerti, vengo dalla Mongolia. Ora vivo a Monaco di Baviera. Sto imparando l'italiano dal solo in vacanza. Nel mio tempo libero mi piace leggere libri, guardare film. Миний герман хэлний хувьд гэх юм бол Германд оюутан болоод ирэхэд угаасаа B1, B2-ын шалгалт өгч байж их сургуульд орох хэрэгтэй болдог. Тийм болохоор дөнгөж ирээд энэ DSH гэдэг ийм шалгалт өгч исэн. Тэд институтээс гадаад хүний авч болох хамгийн дээд түвшний шалгалт буюу C2-ын шалгалт гэдэг энэ Großes Deutsches Sprachdiplom гэсэн. Тэгээд ийм шалгалтаас өгсөн байгаа. Хуулийн хичээл маань хэцүү яагаад хэрвээ сургуулаа төгсч чадахгүй бол миний план B ядаж буцаад би энэ герман хэл заах эрхээ авъя гэсэн үднээс би энийг хийсэн байгаа. Яагаад гэвэл энэ дипломтой бол хүн багшилж болдог. Нэгсэндээ чиний хэлний төвшин герман хүмүүсийн одоо герман дахь болсон хүчнээс ялгархгүй гэсэн утгатай түүнийг баталгаажуулсан юм диплом байгаа. Вений дипломатын академид австри хэл ба герман хэл ба австрийн орон судлал гэдэг ийм курст яваад тэгээд би бас ийм C2 бас хамгийн дээд түвшнийх нь одоо австрийн хэлний дипломтой. Энэ диплом нь болохоор ерөнхийдөө Wirtschaftssprache Deutsch буюу ерөнхийдөө эдийн засгийн герман хэл. Би тэгээд энэ дипломтой хүн бол нэгсэндээ Австрид ажиллахад ямар ч институтад ажиллахад ямар ч газар ажиллахад нэгсэндээ хэлний асуудалгүй гэдгийг баталгаажуулсан юм. Тэгэхээр ууг нь бол би энийг эхлээд хийсэн. Австрийн дипломатын академиэс би энэ Австрийн C2 хэлний диплом хийчихсэн. Тэгчээд би дараа нь энэ герман хэлээр хийсэн. Уг нь чинь австри хэл герман хэл адилхан. Тэгэхээр би хоёр давхар хийсэн байхгүй. Уул нь бол нэг нь л хангалттай юм билэ. Дараа нь надад хүн та C2-тэй ижиж яагаад дахиад C2 хийсэн юм бэ шоолоо. Тэгэхээр одоо герман хэлний дипломууд дээрээ үндэслээд би орчуулгын улсын шалгалт өгсөн байгаа. Тэгээд тэрний диплом нь тэгээд энэ одоо улсаас шалгагдсан бичгийн орчуулагч гэсэн юм диплом. Тэгээд дээрэс нь энэ дипломтойгоо хамт очоод Мюнхен хотын дээд шүүхэд очоод ингээд ийм тангараг өргөдөг. Энэ тангараг өргөөд энэ итгэмжлэлээ авсан байгаа. Тэгээд энэ маань нэгсэндээ намайг герман улсад би итгэмжлэгдсэн орчуулагч хийх нэгсэндээ төрсний гэрчлэгээ диплом янз бүрийн бичиг баримт орчуулах надад ирэх болгодог. Мөн шүүхэд дуудагдаж орчуулга хийх ирэх болгодог гэсэн үг. Энэ International Legal English Certificate гээд энийг би яг энэ Cambridge Institute албан ёсны салбар нь Германд Мюнхенд байдаг. Тэнд хийжсэн. Тэгээд бэлтгэл курст нь явж байгаад хийгээд тэгээд энэ C1 тэгэхээр уулын тухайн үед манай агш намайг чиний гэсэн C2-д орохгүй мө гэсэн би өөрөө айгаад яагаад гэвэл би англи хэлтэй орнуудад сурж байгаагүй амьдарч байгаагүй учраас бас хитрхи шунаад явах уу те хитрхи бас өөрийгөө хитрүүлэн үнэлээд явах гэж одоо C1-ийг өгсөн. Тэгээд тэнцсэн. Солонгос хэлний анхан шатны
beginners Korean language beginner level гэсэн тэгснэ. Дундаж дүн 95 нэмэх гэчжээ бурхан. Дагсаар бол би уншиж чадна. Үсгээ хараад таниад ингээ уншиж чадна, бичиж чадна. Тэгээд гэхдээ яг л анхан шатныхаа төвшөндөө цааш нь гүнзгийрүүлж одоо том их сэдв мэдв боломжтой мэрэгжлийн төвшөнд бол чадахгүй. Тэгээд Японы хэл болохоор би бүр 10 жил дахтаа бараг бага ангид дахтаа дараханд Японы хэлний курст явж исэн. Японоор бол би хиракана, катакана хоёрыг уншиж чадна, хираканаг бичиж чадна. Ханз бол яг нэг тоото хийдэ ханз Японы хэлний beginners international level course гээд Франц хэл болохоор би бас яг анхан шатны манд би энд оюутан байхдаа Франц хэлний курс яваад А2 гэсэн төвшөнтэй. Танартаа яг хэл сурахад хэрэгтэй гэсэн өөрөө хэрхэн сурч исэн арга барилаасаа танартаа зөвлөгөө өгөх болцлыг хангах юм болов уу гэж бодлоо. Ингээд би танартаа өөрийн зүгээс 10 зөвлөмжийг бэлтгэсэн байгаа. Яах гэж сурж байгаа юм бэ гэдгийг мэдэх одоо зорилго. Тэг чи яах гэж энэ хэлийг сурах гээд байгаа юм бэ гэдгийг мэдээд хэл сурах гэж байгаа үйлээ өөрийнхөө зорилготой уялдуулчих юм бол надад илүү сайн сурдаг юм шиг санагдсан. За жишээлбэл зүгээр хэлний авьяастай хүн бол угаасаа хэл сурах гэж зовоод байхгүй те. Ингээл ямар ч хэл рүү хөрвөөд тэр хэлийг сураад ингээд өөр аим гоё таатай сураад яваад иж болно. Гэтэл хэлний авьяасгүй ч юм уу эсвэл чи ямар нэгэн шалтгаанаар за чи хичээлдээ сургуулаа төгсөхдөө чам заавал гадаад хэлнийг сурах хэрэгтэй болдог. Их сургууль чи энийг гадаад хэл сонгох хэрэгтэй болдог ч юм уу. За эсвэл хамаатан чинь Солонгост байдаг, амьдралаа дэвшлэхийн тулд Солонгос явж ажил хиймээр байгаад ч юм уу. Эсвэл одоо над чиг жишээнд би Германд сургуулийн төлбөр байхгүй, их сургууль нь одоо нэгсэндээ их сургуулийн төлбөр гэж айхтар зүйл байхгүй учраас тухайн үед ерөөсө боломж нь гадагшаа гарах боломж бол ерөөсө герман гэх юм уу герман хэлийг сонгож сурах ч юм уу гэх мэтлийн зүгээр хоббигоор сурж байгаа юм уу зүгээр одоо хүнтэй ярихын тулд сурж байгаа юм уу эсвэл зүгээр өөрийгөө гадаад хэлтэй гэж хэлхийн тулд чи хэл сурж байгаа юм уу сурахын тулд сурах гэж байгаа юм уу ажиллахын тулд сурах гэж байгаа юм уу гэдгээс шалтгаалаад чи хэлийг яах гэж сурж байгаа гэдгийг мэдсэн байхад яаж сурах вэ гэдэг нь тодорхой болох нь. Тэгэхээр эхлээд хитийн зорилгоо тодорхойлох нь. Хоёрдугаарт нь хэлний суурийг сайн тавих. Энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ тэндээс нь алаг цог ингэж сэглэж сурж байхаар ерөөсөө яг эхнээс нь аагаас нь эхлээд суурийн сайн тавьчих юм бол хэлийг маш сайн сурдаг юм болов гэдгийг би өөр дээрээ анзаарсан. Герман хэлийг жишээлбэл их сургуульд ороод аагаас нь бүр А, Б, С бид нэр цагаан толгой уншиж сураад, холбож сураад ингээд өдөр болгон сурсаар агаад яг ингээд дарааллаад суурийн сайн тавиад тэрэн дээрээ ингэж нэмж юмыг ингэж хөгжүүлэхээр энэ хэл маань бүр юм ганхашгүйсээ одоо нэг байрлах шигтэй суурийн сайн тавьсан байхад дээр нь юу ч нэмж өөрчилсөн ганхдаггүй тийм. Гэтэл одоо суураа сайн тавихгүйгээр тийшээч нэг за би А1 ч юм уу А2 ч юм уугаа мэдэхгүй тийшээч нэг үсэрч дунд шатанд ороод ингээд үсрээд алгасаад ингээд үсчээд нэг тийшээ нөгөө тийшээ ингээд холбироод ах юм бол энэ хэлний чинь суур чинь сайн тавигдахгүй. Тэгэхээр аливаа юмны суур тааруу болохоор чи дээрээс нь юм нэмж чадахгүй болчин тий. Тийм болохоор эхлээд заавал суураа сайн тавь. Суураа сайн тавь гэдгийг чи хэл сурах гэж байгаа бол аагаас нь хэл эхнээс нь хэл тэгээ суураа бүр маш гоё баттай тогтвортой нэг газараа тогтвортой баттай тавьчихаа их хэл дээрээ тайлбарлуулад монгол хэлээрээ тайлбарлуулад их нутагтаа суураа тавьчихаа. Тэгхийн бол тэрэн дээр чин дараа нь гадаадад очиод улам нэмээд сайжруулахад чиний суур чин ганхшгүй сайн тогтцсон байна гэсэн үг. Гурав дахь зөвлөгөө нь болохоор маш аажим урагшлах. Чи дөнгөж одоо ингээд нэгдүгээр анхан шатны курстэй эхлээ тавилаа. За энгийн өгүүлбэр зохиод сурлаа. Энгийн өгүүлбэрээс бүтсэн нэг их уншиж сурлаа. Тэгсэн бол яг тэр ихтэйгээ эхлээд ажиллаа. Тэр ихийг өөр юм болгочих. Тэгэхгүй ингээд одоо тэгдэш заримдаа ингээд анзаардаг байхгүй зарим хүмүүс Harry Potter уншиж байгаа, англиар уншиж байгаа. Гэтэл яс юмн дээр нөгөө номынхоо нөгөө бичвэрийг ойлгохгүй. Тэг яг уншаад тэр чи үгийн словардад хүчээр чи мэдээж аливаа ингээд номыг ийм зузаан номыг чи ингэж онгойлгоод тэгээд өгүүдийн чи словардад тэгээд ингээд хүчээр тэрийг ойлгож болно те өөрөө ингээд дотроо эсвэл ингээд монгол номтой харьцуулаад хүчээр ойлгож болно. Гэхдээ чамд чиний нөгөө нэг суур мэдлэг тэгээд ингээд алхасцсан ингээд нэг юм дунд нь нэг юм хоосон юм байгаад байгаа. Тэгэхээр аливаа хоосон юм чинь хоосон юм руу л чамаа хүргэн. Тэгэхээр айжим урагшлна гэдгийг чи ерөөсөө алгасахгүйгээр яарахгүйгээр анхан шатныхаа
нэг өгүүлбэр, энгийн өгүүлбэр, дараа нь энгийн өгүүлбэрүүдээс бүтсэн 5 өгүүлбэртэй нэг эхийг сайн уншдаг, сайн ойлгодог болоод түүнтэйгээ хаанч алцахгүй харьцдаг болоод ирснийхаа дараа том ном руу ороо. Бити алгасаад жоохон хэл сурангуудаа ерөөс словардал том ном унш. Гэхдээ ингэж сурдаг хүмүүс байдаг. Анзаараад байхад гэхдээ одоо манай найзуудын хүрээнд ч гэсэн яг ингэ шууд суур тавихгүйгээр аажим урагшлахгүйгээр ингэ шууд том ном руу ороод эсвэл ингэ кино англиар шууд ингэ үзээ сурцсан хүмүүсийн хэл нь яриандаа хэдийгээр сайн, ойлгохдоо сайн ч гэсэн яг ажил мэргэжлийн төвшин дээр тэр нь дутагдаад байдаг, дөрмөн дутагдаад байдаг. Тэгээ дис дараалал байхгүй байхгүй юу? Тийм болохоор би та нартай үнэхээр хэлийг сайн эзэмшмээр байгаа, мэргэжлийн түвшинд эзэмшмээр байгаа бол бити яараа айжим урагшил, аливаа үйлийг ер нь сурахад, аливаа зүйлийг сайн сурахад заавал цаг хугацаа хэрэг болдог. Тэгэхээр бити алгасаа, бити яар, чи зорилгоо тодорхойлчлаа. Суурай сайн тавьчлаа анхан шатнд. Тэгвэл одоо тэр анхан шатанда сурсан шиг анхан шатаа сураадхаа. Дараа нь дунд шат руу ороод дунд шатаа сурсан шиг дунд шатны илний мэдлэгтэй болоод гих мэтлээ ингэж аажим урагшлаарай. Бити үсрээд хараагаад яараа тэгэрээ гэж хэлэх байна. Аливаа хэлийг сурахад хамгийн хэрэгтэй зүйл бол үгийн сан. Шин үг, үгийн сан байдаг те. Тэгэхээр та нартай шин үгийг одоо цээжлэх маш гоё арга зааж өгөх чинь тэр нь юу вэ гэхээр би яг тэгдэг байсан өөрөө жижигхэвтер дэвтрийг одоо шин үгийн дэвтэр гэж гаргана гэсэн иймэрхүү жижигхэн хаана бол хаана аваад явж идэг те. Ямар ч цонхонд багтдаг. За бүршөө энэний жижиг юм тал идэг. Ийм жижиг юм дэвтэр бүр ийм жижигхэн ч идэг юм талаар нь ийм дэвтрийг тэгээд хамгийн гол хаана бол хаана аваад явж идэг. Хизээж битгий үг гингүүд ганцхан үгээ тэмдэглэж аваад ард нь энэ юу гэсэн үг юм бэ гэдгийг бичиж байгаарэ. За би өөрөө яг ямар арга хэрэгэлдэг байсан бэ гэхээр миний надад маш их тус болсон шинэ үг тогтооход тус болсон арга бол үгийг дангаар нь цээжлэх биш хэрэглэж цээжлэх. Хэрэглэж цээжлэн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр за өнөөдөр хийдүүлээ англи хэл дээр гэрээ гэдэг үг, treaty гэдэг үгтэй таарлаа гэж бодъё. Тэгэх юм бол энэ үгийг чи шинэ үгийн дэвтэр дээрээ treaty, гэрээ, хилцээр гэж бичлээ. Тэгэх юм бол хизээж ингэж орхихгүйгээр энэ үгээрээ заавал өгүүлбэр зохион. Гэрээ байгуулах, тэ? Гэрээг одоо төдгөлзүүлэх, гэрээнээс гарах гэх мэтлэн ингээд үгнүүд дээр холбоо үг бий болгоод тэгээд түүгээрээ өгүүлбэр зохиож бичнэ. Өгүүлбэр зохиож бичээд тэгж цээжлэх юм бол чамд эн чинь тогтоохдоо дараа нь чи тэр үгийг сонсоод эргээд нөгөө холбоо өгнүүд нь шууд ингээ араас ч орж ирдэг. тэгж цээжилдэг. Нэр үг цээжлэхтэй заавал ямар үйл үгтэй холбогддгийг гэдгийг тэ одоо жишээлх юм бол масс наамд гэдэг үг үе тэ арга хэмжээ гэдэг бичихтэй арга хэмжээ авах масс наамд эрграйфн гэд энэ хоёр үгийг юм холбоо үг болгоод дэвтэр дээрээ бичээд түүгээрээ өгүүлбэр зохиох нь байна. Ерөөсөө энгийн өгүүлбэр. За би өнөөдөр тийм арга хэмжээ авлаа. Герман хэлээ сайжруулах арга хэмжээ авлаа. Энгийн өгүүлбэрүүд зохиогоод тэгтээ тэр шинэ үгээ оруулж хэрэглэж цээжлэрээ тэгэх юм бол маш амархан цээжлэгддэг. Яагаад дэвтэр гэж нэ гэхээр энэ миний Франц хэлний шинэ үгийнх, энэ болохоор миний хуулийн нэр томьёоны дэвтэр. Яг л одоо би герман хэл дээр тийм шинэ үгийн дэвтэр гэж хэрэглэдэг. Би германаар одоо баг толигчиг хэрэглэдэг. Өнөөдөр би та нартай энэ хэл гадаад хэлийг сурах зөвлөгөө гэдэг маань би та нартай хэрэглээний хэлийг сурах тухай ярьж байгаа болохоос хэл шинжлэх ухааны талаар яриаггүй. Тийм болохоор би та нартай гүнзгийрөөс юм ярихгүй зөвхөн хэрэглээний маш энгийн одоо хэлийг өөрийнхөө зорилгод хүрэхийн тулд яаж хурдан сурахыг гэсэн зөвлөгөө өгж байгаа болохоор би та нартай энэ энгийн зөвлөгөөнүүд өгж байгаа шүү. Тэгвэл зүйлийг одоо чи утсан дээрээ тэмдэглэж авах, дэлгэцэн дээр, компьютер дээр тэмдэглэж авах, эсвэл одоо ингээд үзэг бариад дэвтэр дээр ингэж гараар бичих хоёрын хооронд маш том ялгаа байдаг. Би үзэг барьж аваад дэвтэр дээрээ ингэж бичээд ингэж ийна гэдэг чинь чи нэгсэндээ мэдрэхүүнүүдээ тий одоо хүрх мэдрэхүү. За тэгээд энэ бүх одоо хөдөлгөөн те энэ бүх мэдрэхүй чинь харж ийн те ингээд үнийгээ мэдэрж ийн бичиж ийн хүрх мэдрэхүү энэ бүх мэдрэхүй чинь тарих руу одоо сигнал өгч идэг. Тэгэхээр альва зүйлийг сайн сурч өөрийн болгохын тулд тархиндаа ингэж тогтоохын тулд энэ бүх мэдрэхүйг оролцуулсан зүйл илүү нөгөө нэг үр дүнтэй байдаг. Гараар ингэж бичнэ гэдэг чинь зүгээр компьютер дээр
яснаас ч юм уу эсвэл утсан дээр ингэснээс арай илүү байдаг гэж баталсан гэсэн тийм судалгаа байдгийн билээ. Тэгэхээр тийм болохоор би та нарыг хэдийгээр бүх юм дижитал болж байгаа, бүх юмыг утсан дээрээ хийж байгаа ч гэсэн шинэ хэл сурахдаа шинэ үгээ заавал дэвтэр дээр үзгээр бичиж заншаараа. Ингэхдээ энэ үгээ улаанаар тэгээд орчуулгыг хараар ч юм уу цэнхрээр ч юм уу тэгээд өгүүлбэр зохиогоо доорно. Ингэдэг тэггүй бол ингээд дэвтэр чинь бас ингээд нээхээр дан юм нилийсэн хар ч юм уу нилийсэн цэнхэр ганцхан өнгийн балаар байх юм бол чамд ингээд тархинд хүртэл харахад ядаргаатай нүдэнд хүртэл ийм залхуутай санагдана те. Ёо нэг л олон ийм яраасаа ол ийм юу ч байгаа мэддэхгүй. Тэгэхээр ингээд ядаж өнгөөр ялгаад ингээд өгөх юм бол энэ маань чамд ингээд ялгаж салгаж байгаа гэсэн утгаараа бас маш их нэмэр болдог байх нэ. Тэ жишээлбэл ингээд томоохон дэвтрийг бол би ингээд голоор нь хуваагаад за тэгээд яг тэр хэлийнхаагаа өөр өнгөөр бичээд орчуулгыг ингээд өөр өнгөөр биччихдэг байгаа. Хэл сурж авах явцад чинь ингээд нэр үг үйл өгнүүдээс гадна бас мэргэжлийн үг хэллэгүүд гэж байдаг. Тэ жишээлбэл за энэ бол одоо миний техномат орчуулгын дэвтэр. Тэгээ түүний шинэ үгнүүд болохоор яадаг вэ гэхээр бид нар жишээлбэл Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гэдгийг эсвэл нэгдсэн үндэсний байгууллагын дүрмийг бид нар англи монгол хэлээр орчуулдаг байсан техномат орчуулгын хичээл дээр. Тэгэхээр бид нар чинь дандаа тогтсон ийм хөвшсөн хэллэгүүд байгаа. Тэгэхээр чи ийм шинэ үгийн дэвтрээс гадна ийм хөвшсөн мэргэжлийн хэлхийн дэвтэр гэдээ бас гаргачвал их зүгээр идэг. Гэхдээ энэ хоёроо нэгтгсэн ч болно. Би өөрөө нөгөө юмыг ингэж тус нь замбраатай байлгаад туртаа болохоор ингээ хинээтэй амар олон дэвтэртэй. Олон улсад хэрэглэж зансан мэргэжлийн үг хэллэгүүдээ чи нэгсэндээ юу гэж их хэлээрээ буулгадыг тогтоож авна гэсэн үг. За жишээлх юм бол шинэ элчин сайд томилогдоод итгэмжлэх жуух бичгээ гардуулна гэдэг те. Гэтэл тэр маань өөрөө бүр тогтсон хэллэгтэй to present his credentials гэдэг бүр хөвшсөн. Тэгэхээр ийм одоо өгүүлбэр чи англиар уншичаад үүнийг орчуулахдаа итгэмжлэх жуух бичгийг гардуулна л гэж орчуулах болохоос биш танилцуулав те. Present гэдэг үгийг чинь одоо нөгөө уг утга нь болох танилцуулав ч юм уу юу ч гэдэг үзүүлв ч юм уу харуулв ч юм уу гих мэтчлэн хэрэглэж болохгүй байх нь шүү дээ. Тэгэхээр ийм тогтсон хөвшмөл хэллэгүүдээ бас ингэж бичиж тэмдэглэж заншаараа гэх юм бол маш их нэмэр болдог. Яг хуулийнх гэх юм бол би хуулийн мэргэжлийн хэллэгүүд хэдийгээр би тухайн үгийг бүгдийг мэдэж байгаа боловч яаж одоо юу гэж хөвшсөн юм бэ гэдгийг тогтоож мэдэж авахын тулд би зориуд ингээ хуулийн дэвтэр хөвшсөн мэргэжлийн фах бигриф гэдэг мэргэжлийн хэлхийн дэвтэр гэдэг ингээд гаргаж дараагийн анхаарах зүйл бол дүрм. Альва хэлний гадаад хэлийг байтугай их хэлээ хүртэл сурах. Тэг их хэлээ хүртэл өөр юм болгох альва хэлийг сурахад одоо хамгийн чухал амин судсан дүрэн байдаг. Тэгэхээр чи одоо ингээ хар мянган үгтэй болчлаа, үгээ цэжилчлээ. Түүнийгээ холбож өгүүлбэр зохиож өөрийгөө зөв цагт зөв өгүүлбэр зохиож зөв хэрэглэхийн тулд дүрм яалтчгүй хэрэгтэй болно. Тэгэхээр дүрм бол хэлний амин судас. Тэгэхээр дүрмийг одоо би нөр хэлсэн суурьаа сайн тав гэдэг шиг дүрмийг хамгийн энгийнээс нь ахуулаад одоо хамгийн хэцүү төвөгтэй цаг хүртэл нь ингэж маш дараалалтай ингэж сурах хэрэгтэй. Яагаад гэвэл аливаа дүрмийн суурь нь бас яг анхан шатанда тавигддаг. Би жоохон хүүхдэд элчингийн ажилчдын хүүхдэд би ингээд хичээл заадаг байсан. Дээр нь би насанд хүрэгчдэд англи хэлний курс өглөө 9-өөс орой 9 хүртэл заадаг байсан Монголд. Англи хэл заадаг байсан, герман хэл заадаг байсан. Тэгэхээр ингээд тэгээд би дээр нь герман хүнд монгол хэл бас зааж үзсэн. Тэгэхээр ингээд миний анзаарсан хүмүүсийн гаргадаг нийтлэг алдаа юу вэ гэхээр дүрмийг ойлгохыг хичээх явцдаа заавал нөгөө нэг өөрийн хэл дээрээ буулгаж ойлгох гэдэг. Үндэстэн болгон хэл болгон тий өөр өөрийн онцлогтой хэл. Яг одоо өөрийнхөө хэлэнд тааруулж зохицуулж сурах гэдэг хүн юм сурдаггүй маа. Аливаа хэлийг сурахад чамаас шаардлагатай нэг чанар юу гэж уян хатан чанар. Чи маш уян хатан нээлттэй байх ёстой. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр би жишээлбэл дөрмийн хичээл орлоо маш юм хэцүү юм шиг санагдлаа гэж бодоход би юу гэж бодохоо гэхээр за германчууд ингэж хэлдэг юм байна. Монголчуудаас шал өөр хэлдэг юм байна. Энийг би монгол хэлний бол буулгаж чадахгүй юм байна те. Яг монгол хэл дээрээ тулгаж юутай орлуулж дүүцүүлэх чадахгүй юм байна. Гэхдээ германчууд ингэж хэлдэг юм байна гэж хүлээж аваад германаар нь тэр дүрмийг ойлгочих хэрэгтэй. Зарим хүмүүс тэгдэг байхгүй. Эний чинь тэгээ яг яаж буулгах юм монгол хэлэнд гээд. Тэгэхээр
хэл болгон өөр өөрийн онцлогтой болохоор яг одоо бидний хэлж заншнаар буудаггүй тийм дүрэн байж болно шүү дээ. Тэгэхээр заавал өөрийнхөө махран ойлгох биш, тэд тэгж хэрэгэлдэг юм байна. Англи хэлэнд ийм дүрэн байдгийн байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд маш уян хатан хүлээн зөвшөөрөөд нээлттэй хандаад тэр дүрмийг нь сурчих. Ингэж хэлдэг юм бэ, ингэж хэлснээрээ тэд нэр ойролцоогоор ийм утга хэлэх гээд байгаа юм байна гэдгийг хэлээ сурчих. Заавал Монгол руугаа буулгах гал бүр махраал тий яг юу гэсэн үг юм. Тэгэхээр чин тэгээ зөрөөд байна. Зарим нь бүр ууралдагтай ингээд дүрмээ ойлгохгүй болохоор уурлаад. Тэгэхээр маш уян хатан байгаа тэр дүрмийг яг тэр хэлийг байгаа гарна л хүлээгээд авчих. Тэгээд зарим нь тэгдэхгүй монгол хэлд нь тийм байдгүй. За хүн ойлгохгүй юм байна. За хэвээр хэцүү юм байна. Үгүй ямар ч хэл хүн ярьж ийна гэдэг чинь хүн ойлгох хэл байгаа. Ямар ч хэлийг хүн ойлгодог, хоорондоо ойлголцож байгаа юм чинь тэр хэлийг ямар ч хүн ойлгох л хэл. Тэгэхээр аливаа хэлийг сурахтаа хизээж битгий хэцүү хэлэн дүрм нь хэцүү юм байна. Толгой ирмээрэн гих мэтлэн бодож байгаараа ерөөсөө шууд л за тэднэр л тэгт юм бэ. Тэгээд өөр миний нэг дадаж заншсан надад маш их хэрэг болсон юм. Би яг үүндээ миний дүрмийн шалгалтууд дандаа хамгийн өндөр авдаг. Тэгээд яагаад вэ гэхээр надад яг энэ л хэрэг болсон болов уу гэж боддог. Яа тэгэхээр би дүрмийг дандаа яг одоо энэ шинэ үг бичдэг шигээ би дүрмээ дэвтэр дээр буулгадаг. Одоо багш ингээд самбар дээр ч юм уу номон дээр ингээд дүрм тайлбарлсан байхад би ойлгочоод дэвтэр дээрээ биччихээд дараа нь би сууж агаад тэр өдрийн үтсэн дүрмээ дахиад бүр цаасан дээр өөрийнхөө болгож бичдэг. Бүр дүрмийн дэвтэр гэж гаргаад тэгээ бүх дүрмүүдээ ингэж тусад нь бичиж заншсан. Тэгэхээр тэгээд нөгөө л миний хэлдэг юм бичснээр чи тархиндаа илүү түүнийг өөрийн болгож нэгсэндээ сийлж гинэ гэсэн үг, тогтож гинэ гэсэн үг. Хараад ойлгох, сонсоод ойлгох, тэгээд чи түүнийг бичээд өөрийн болгох чинь шал өөр юм а. Тийм болохоор та нар альваа зүйлийг сурахтаа, гадаад хэлийг сурахтаа хэрвээ чамд хүнд байгаа бол хэцүү байгаа бол чи ингээд айн гоё яг ингээд өөрийнхөө ойлгосноор дүрмийнхаа юм томьёо гаргаж бичээд за тэгээд түүнийг ингээд бичиж заншаараа бүр ингээд ерөөсөө байнга л бичээд гараараа бичээд тэгээд өөрийн болгож заншаараа. Жишээлбэл энэ дүрмийн ном дээр present perfect гэдэг цагийг тайлбарлаад ингээд маш гоё зурагтаа тэгээд ингээд томьёотой тэгээд доор нь дасгалууд байдаг тийм. Энийг л нэгсэндээ чи ойлгож авсан бол энэ дээрээ хийцэн бол одоо дэвтэр дээрээ суужгаад өөрийнхөө бичээд томьёогоо бичээд ингээд хуулж бичээд хит хитэн өгүүлбэр зохиох юм гэсэн. Тэгээд энэ present perfect цаг чинь бүр чинийх болох байхгүй юу. Тэгэхээр би та нартай заавал дүрмийн ном тайлбарлуулаад дүрмийн номтой ажиллаад дараа нь заавал хуулж бичиж өөрийн болгороо гэж захимаар энэ дүрм сурахныг арга бол тэр Grammar News энэ номыг ер нь эхнээс нь дуустал нэг 2 явцсан байхад бол ямар шалгалтын дээр надаа алцахгүй санагцсан. Би нэг айхтар илүү одоо тийм дүрмийн ном онтой ноцолдоогүй. Кембрижийн сертификат өгтөө ч гэсэн би дүрмээ сэргээхдээ энийг л харж байсан. Mittelstufe Deutsch гэдэг энийг ер нь эхнээс нь дуустал нэг өөрийн болгоцсон байхад чиний герман хэлний дүрм бол айгүй сайн болно. Mittel und Oberstufe гэдэг дахиад юм Grammatik, Medizin und Verstand гэдэг. За энийг болохоор яг тэр Вений дипломатийн академид бид нар нөгөө одоо C2-ын шалгалтны бэлтгэлд хийж хахад бид нар энэ номыг явж үзчихсэн. Эхнээс нь дуустал нь бүгдийг хийгээд өөрийн болгоод тэгээ бүр хуулж бичээд энэ номыг бүр дуустал нь хуулаад бичээд өөрийн болгоч тэгвэл чи алцахгүй болно гэсэн. Хэдийгээр Mittelstufe ч гэсэн яг амьдрал дээр надад бол би C2-ын шалгалтанд орохдоо ч гэсэн би энэгээр л юу барьжсэн, чиг барьжсэн. Тэгээд яг энэ Oberstufe-гийнх нь нэг юм шинэ үгээ цээжиллээ, дүрмээ сурлаа, яаж хэрэглэхийг мэдэж авлаа. Одоо чамд түүнийг ингэж хэрэглээж харьцах түүнийг ингэж ойлгохын тулд чиний чихчин нээлттэй байх хэрэгтэй тий. Тэгэхээр чихээ яаж нээх вэ гэх юм бол ерөөсөө байнга сонсох. За сонсохоос илүү үзэх тий. Тэгэхээр би та нартай юу зөвлөх вэ гэх юм бол ерөөсөө дуртай киногаа англи хэл дээр үзэх. Гэхдээ чи эхлээд нөгөө суурьаа сайн тавьсан тий. Тэрнээс одоо ямар суурьгүй ийж шууд Friends үз гэж юм биш шүү тий. Ерөөсөө эхлээд суурьаа сайн тавьсан, тодорхой үгийн сантай болсон, дүрмээ үзсэн. За тэгээд одоо чи кино үзэж эхлэх нэ тий. Тэгээд ингээ кино үзэж чиний чихчин зөвлөрхнэ штэ нэгсэндээ тухайн хэлийг сонсоод кинонууд үзээ, сериалууд үз. Сериал үзэхээр яагаад
гоё гэхэр чи өдөр тутмын харилцаанд уг хэлийг яаж хэрэглэж байгаа. Friends-ийг англиар 1-ээс 10 дугаар season бүгдийг үзэхэд л ерөөсөө чи хоорондын харилцаа тэр хэрэглэж байгаа сул үг тэгээ одоо нөгөө өрмөц хэллэг тухуурхсан, ёжилсан нюанс бүх тэр ялгаа тэр бүгдийг чи ингээд ялгадаг, салгадаг болно. Нөгөө хуулийн шалгалтанд жишээлбэл бэлдэж байхдаа би болохоор нөгөө Boston Legal гэдэг хуульч нарын сериал байдаг. Тэрийг унш бас дахин унш. Тэгэхээр тухайн хэлээр чи уншлаа, тэр үгээ сэргээлээ ингээд айл болох их зүйл уншин төдий чинээ чи тухайн хэлийг ингээд хэрэглэх нөхцөлчин бүрэлдэнэ гэсэн үг. Уншихал сайн гэл ерөөсө очиод нэг том ном аваад хамгийн одоо бестселлер номын дэлгүүрээс одоо хамгийн бестселлер ном уншихыг хэлэхгүй. Чи яг өөрийнхөө төвшөнд таарсан юмыг унших нь дараалтаа уншина. Тэгэхээр эхлээд нөгөө миний дээр хийдэг эхлээд нэг ихийг уншиж өөр юм болгож сурчаад дараа нэг хуудсыг өөр юм болгох, дараа нь 5 хуудсыг өөр юм болгох. Ингээд айжмаар нэг номыг өөр юм болгоно. Тэгэхээр ном болгон чи өөр ингээд төвшөнтөө тэгэхээр хитрхи юм том зузаан хитрхи хүнд ном руу эхэлж орж болохгүй. Тэгэхээр төвшөндөө баг багаар ахиж унших хэвээр. За тэгхийн тулд хамгийн найдвартай хамгийн сайн зөв арга зам юу болдог гэхээр сэтгүүлээдэг. За Герман хэрвээ оюутан болоод ирсэн бол би та нартай блог дээр бичсэн байгаа. Германд оюутан болоод ирсэн бол ингээд аливаа хэвлэлд захиалга өгөө захиалагч болохын тулд дандаа тал үнээр маш хөнгөлөлттэй үнээр бүр хямдхан энэ төр авах боломж ингэж оюутан хүнд гарч ирдэг. Тийм болохоор одоо жишээлбэл ийм хэлний сэтгүүлүүд сонингууд захиалаараа Deutsch Perfect гэдэг ийм сэтгүүл захиалдаг байсан. За энэ нь болохоор яг герман хэл яг одоо сурж буй хүмүүс зориулсан. Герман хэл сурж байгаа хүнд одоо зориулсан ийм бүр дарансан ийм сэтгүүл байдгийг шүү та нар мэдэж аваарай. Deutsch Perfect гэдэг нэртэй. За тэгээд энэ сэтгүүлүүдийн нэг давуу тал юу вэ гэхээр чи яг одоо ингэж энэ сэтгүүлийг уншаад тухайн орон нутаг Герман дахь нийгэм улс төр одоо юу гэдгийг шинжилгээ ухаан бүхэл салбарт болж байгаа сэдвүүдийг хүндөхөөс гадна эн чинь ингээд доор нь үгүүдэд тайлбарлаад шинэ үгнүүдэд Германаар тайлбарлсан байхыг нь олж харж аваа. Тэгэхээр ийм зориулалтын ийм сэтгүүлүүд тий. За одоо хэдүүлээ суурай сайн тавьчихсан, дүрмээ шинэ үгээ тогтоочихсан, дүрмээ сурчглаа, яаж өгүүлбэр зохиогоо мэддэг болчлоо. Дээр нь хэдүүлээ сонсоод чихээ онгойлгочлоо. За тэгээд маш их юм уншлаа. Одоо чамд юу хэрэгтэй? Одоо чи ярьж сурах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө 1000 юм сураад чи түүнийгээ гаргахгүй, ярихгүй, өөрийгөө илэрхийлэхгүй, хүнтэй харьцахгүй тэр чинь ямар ч хэрэггүй тийм ээ. Тийм болохоор ярьж сурна. Ярих бол миний хувьд надад хамгийн хэцүү удаан сурсан зүйл бол ярьж сурах байсан. Би бичгтээ одоо жишээлбэл дүрм мөрөм нэр өгмөгөө мэдээд идэг. Тэгээ яг ярих гэхээр ингээд сандраад төгтчээд эсвэл ингээд буруу хэлхээсээ айгаад ч юм уу, нэрлэхэд ч юм уу ингээд тэг ингээд маш сул дуугаар яриад нөгөөдөл нь урдаас ингээд битээ гэд асуугууд нь бүр чимээг болчдаг тийм байсан. Кино үзээд ингээд ярилцсан яриаг ингээд сонслоо. Одоо тэгвэл тэр сонсон хэсгээ ухраагаад пауз дарж агаад өөрөө дуу оруулалт тэр кинонда. Одоо жишээлбэл ингээд чиний хамгийн дуртай киноны нэг хэсэг гарч ийлаа. Тэргээ тэгвэл ухраагаад дуу оруулаад. Тэгээд үзээд. Тэгэх юм бол ингээд чиний ингээ хэл чинь аяндаа зөвшрээд ирнэ. Тэгэхээр ер нь хүн маш их ярьж одоо гадагшаа нөгөө нэг чанга авиагаар ингэж түүнийг ярьж дуугарч ич чиний яриа чинь сайжирдаг. Тийм болохоор хамгийн зөв арга бол ерөөсөө ярих. За тэгээ хүнтэй ярьлаа, санаа зовоод өөртөө яар. Өөртөө яар. Ганцаараа хэл сурч байгаа хүн сайхан ганцаараа тод дуугаар гэртээ оройд шилүүж хичээлээсээ тараад орж ирлээ. Өрөөндөө орж ирээ. За өнөөдөр миний хувьд ийм байлаа. Өнөөдөр би хичээл дээр ийм үзлээ. Ийм шинэ хүнтэй танилцлаа. Өнөөдөр миний ажил их хэцүү байлаа. Нэг тийм юм тэглээ гэдэг ингээд тэрийгэ тухайн хэлээрээ ингэж өөртөө ярьж сур. Ингээд өөр угаасаа ярих хүн байхгүй бол өөртөө яриад сур. Хүнтэй ярихаасаа ичээд байгаа бол өөртөө эхлээ ярьчих. Тэгээ орой унтахаас өмнө ингээд за өнөөдөр би тийм хийлээ. Өнөөдрийн миний өдөр нэг иймэрхүү. За tomorrow би тэгнэ тий одоо тэгнэ ингээд яриад төлөвлөгөөгөө яриад ингээд өөртөө яриад буфтнаад амандаа тэгээд ингэж гаргах тусам чинь ярих чадвар чинь дээшлэн. Тийм болохоор эхлээд өөртөө ингээд яриа сурчих. Тэгээд дараа нь хүнтэй яриа сурчих. Тэгээд ерөнхийдөө ингээд гадагшаа үг яриагаа ингэж гадагшаа гаргаж чанга дуугарч ингэж ярьснараа хүн ингээд нэг юм босхийг давж идэг юм байна л да.
Тэ одоо нэг юм хүн болгонд нэг юм өөр ингэсэн нэг юм босго байдаг. Тэгээ түүнийг ингэж давж гараад тэгээд ингэж жоохон юм чөлөөтэй болоод ирэнгүүт аяндаа ингэ хил чинь урсаад гараад ирнэ. Тэгэхээр би яг өөр дээрээс яг анзарч ирсэн. Би ингэж ном уншаад ойлголоо, дүрмээ мэддэг, юугээд байгааг нь мэддэг болоо. За бичвэл биччихдэг болчлоо. Гэтэл ярьж чаддаггүй. Германаар ч гэсэн яг тэгээд би оюутны байранд байхдаа шүүх хурлын үйл ажиллагаа зурагтаар үзчихэд тэнгүүтээ ингэж реклам явсан хооронд дөрн өөртөө цайны ус буслах гээд босохдоо шууд тэр нөө үтсэн юм буцаага чангаар ингэ ярьдаг байсан. За та өнөөдөр тэгсэн бэ ийм учраас би таныг веган Körperverletzung та тэглээ гэн германаар шууд так гэд ингээд өөрөө яриад байх тусам чинь яриа чинь сайжирдаг. Дараагийн миний хэл сурах хамгийн чухал зөвлөгөөний нэг бол би миний байн хэлдэг. Энэ бол тууштай байх. Тууштай гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр би нөө блог дээр жишээ авсан байгаа тийм ингээд ийм ямар ч чулуун дээр чулуу бол хатуу бас бол ингээд шингэн тий одоо чулуу ус хоёрын аль нь дэлхий мэдээж эхлээд нөгөө хатуу хэлбэртэй чулуун чанга гэтэл ингээд тэр ус хардаа ингээд чулуун дээр өдөр алга ингээд уссаар байгаа тэр чулуу ингээд хонхоодог. Тэ одоо нүмэлчгэр чулуу чи ингээ хонхоочтой. Яг түүнтэй адилхан чи тархинда өдөр болгон тасралтгүй юу суулган тэр хэмжээнд чиний тархич хүлээж авах нэ. Одоо яг энэ чулуу ус хоёрыг л байнга санаараа заа. Үнэхээр чи юм сурахгүй би өстө нэг гүлээсээ юу ч сурахгүй ямар ч авьяасгүй гэж бодож байгаа бол чулууг санаал. За ус хүртэл тогтмол нэг газар ингээд чулуун дээр туссаар байгаа чулууг доош нь хонхойлгож штэ. Тэгвэл чиний тархи чинь тийм чулуунаас 7 дөр байв гэж те. Тэгэхээр чи өдөр болгон тодорхой хугацаагаар байнгын тасралтгүй хүн юм хийж өөр юм болгодог байх нь. Тэгэхээр хэл сурахад хамгийн чухал зүйл бол чи өдөр болгон 1 цаг, өдөр болгон 30 минут сурах нь тасралтгүй. Тэрнээс за 7 хоногт 1 удаа Франц хэлний курс явъя. За амралтаараа 2-7 хоног Франц хэл сурчъя гэх юм бол сайн сурахгүй. Би өөрөө бүр нэг гэрчлэн би өөрөө яг тэгсэн. Гэтэл хардаа ингээд би эргээд харахад герман хэл их сургуульд ерөөсөө 1-р курсээс ороод өдөр болгон герман хэл уншиж ойлгох, сонсох, аудиовизуал, дүрм те яриа орчуулга гэл ерөөсөө өдөр болгон герман хэл үтсээр агаад бүтэн 4 жил герман хэлээр ингэж нөгөө бөмбөгдүүлсээр байгаа гарлаа нөгөө чи ингээд дадал болсон байгаа хгүй. Тэгэхээр чамд сурахад тэр хэлийг өөр юм болох гэж чам тэр дадал чинь маш чухал. Гэтэл одоо Франц хэлийг би бас л яг германтай адилхан хэмжээнд 4 жил бараг оролдож сурч ин өөр юм болгоогүй. Яагаад тэгэхээр би 7 хоногт 1 удаа. За дараагийн үйлрэлд нэг хэсэг. Амралтаараа нэг дараа сар Парис явах гэж байгаа бол за энэ 7 хоногт Франц хэлийг бөмбөгд сурчиж гэдэг юм. Тогтмол ерөөсө хийж байгаагүй. Тэгэхээр хэл сайн сурыг гэж хүсэж байгаа бол ерөөсөө амралтаараа биш. Тэ 7 хоногт 1 удаа биш. Амралтын өдрүүдээр биш. Өдөр болгон 1 цаг. За чадахгүй бол 30 минут. За үгүй бол өдөр болгон унтахаас өмнө сууж агаад 15 минут хилээ тавтаадах. Тэгжээ чи тогтмол тууштай тасралтгүй байж хэлийг өөр юм болгох юм шүү. Тэгээ би яг өөрөө тэрийг гэрчилсэн болохоор та нартай тгий захих байна. Хамгийн сүүлийн нэг зөвлөгөө болохоор хилтэй бол хөлтэй гэдэг болохоос хилтэй бол одоо гоё ч юм уу те хилтэй бол хүнээс дээрмэр гэдэггүй. Тэгэхээр хил бол ерөөсөө зүгээр л нэг чадвар одоо чамд чиний хөл хүрэх газрыг ихсгэж өгдөг тийм л зүйл болохоос чиний хүн чанарыг тодорхойлж байгаа юм биш шүү. Тийм болохоор одоо жоохон хил ингээд зах цухын гадарлангуудаа ингээд амар их цантаа болоод бие тоогоол тэгэл өөрийгөө нэг хүнээс дээр гарчихсан юм шиг тэгэж юусоо болохгүй. За тэгээд дээр нь одоо жишээлбэл Германд ялангуяа академик ертөнцийн хүмүүс чинь залуу хүмүүстэй маш их урам өгдөг тий одоо гадаад хүн хэл сурж байгаа хүнд маш их урам өгдөг. Тэр хүний одоо сурах хүслийн мохохгүй гэд маш их урам өгдөг. Тэгэхээр ингээд чи маш их магтаа сонсно. Ямар гоё мундаг сураа вэ? Чи энд төрснөө, чи энд өсснөө гэл тий. Тэгэхээр ингээд хүн би сайн мундаг ярьж энэ гэж хизээж бодож болохгүй. Яагаад гэвэл энэ бол зүгээр чамд урам өгөх гэж байгаа үгс болохоос ш бодит байдлыг одоо дүгнсэн үг биш. Ерөөсө тийм болохоор магтаал бити хизээж хит итгэхээрээ үргэлж өөрийгөө хин бэ те чи герман чи мэдээж монгол хүн германаар ч юм уу англиар ярьж чи монгол аялагтаа л ярьж байгаа хизээж аялаггүй акцентгүй ярина гэсэн юм байхгүй шүү дээ. Хүн хэдийгээр чангаа чист акцент фрай гэдэг германчууд чист акцент фрай ярьж ин ч гэдэг юм уу. Тийм үү за баярлалаа л гэд
Гэхдээ хизээч өөрийгөө чийстэй бодоо олгож энэ энэ хэлээр гэж юусоо бодож болохгүй. Биеэ тоож юусоо болохгүй. Магтаалд хид бити итгээрээ үргэлж цаашаа өөрийгөө сайжруулаараа. Яг үл хэл чинь өөрөө хувьсч идэг зүйл. Чиний өнөөдөр сурсан зүйл маргааш өөр болсон. Тэгээ одоо ингээд Германы одоо чи дүрмэн ч гэсэн бас өөрчлөгдөж идэг. Шинэ үг орж ирж идэг, хувьсч идэг. Тийм болохоор үргэлж нөгөө өөрийгөө сураад одоо эцсийн хүрчлээ гэж бодохгүйгээр үргэлж цааш нь улам хөгжүүлээрэ. Тэгэхээр хэлэхгүй байна гэдэг чинь зөвхөн нөхцөл байдал болохоос хүн чанарыг, хүний мөн чанарыг тодорхойлж байгаа юм биш шүү. Хэл бол соёл. Энэ тухай та нар энэ сонирхолтой кино гэх юм бол My Fair Lady гэдэг Audrey Hepburn-ийн тоглосон киног үзээрэй. Түүн дээр яг одоо гардаг. Өөрөөр хэлэх юм бол чи ямар хэлийг яаж одоо ашиглаж байна? Тухайн хэлээр хэрхэн ярьж байна? Үгийн чинь сонголт ямар байна гэдгээс чиний одоо боловсрал, чиний хүмүүжил, чиний соёл те одоо тэр бүгдийг чинь хүн сонсдог. Чи түүгээрээ өөрийгөө маш их илэрхийлдэг байх нь хэл шинжлэлийн профессор хүн жирийн нэгэн одоо зах дээр цэцэг зардаг одоо маш болгохтэй бүдүүлэг үг хэллэгтэй яриатай тийм имэгтэйг одоо хэлийн сайжруулснаар тэр хүнийг юм язгууртан хатагтай болгож одоо хуургах юм туршилт хийж байгаа тухай өгүүлдэг юм кино байгаа. Хэрвээ та нар хэл сонирхдаг бол тэр киног заавал үзээрэй. Би нэг Audrey Hepburn-ийн фэн болохоор тэр кино надад байдаг. Тэгэхээр монгол хэлээрээ чи сул үг маш их хэрэгэлдэг, маш их бүдүүл үг хэрэгэлдэг, хараал хэрэгэлдэг бол чи германаар одоо яг тийм хараалаа сул үгээ хэрэглээд ингээд яваад ах юм бол чиний нөгөө харьцаж байгаа, чиний хамтдаа байгаа тэр орчин нөхцөл байдал чинь чамайг ямар хүн бэ гэдгийг тэр хэрэгжилж байгаа хэл сонгосон үг чинь хэлээд байгаа байхгүй тий. Тэгээд ингээд германд хүмүүс гудамжинд хоорондоо кул хүмүүс хоорондоо ярьдаг шиг айлта интер гэд ингээд байвал тэр чинь бас ингээд миний одоо хүмүүжил, миний соёл, миний босрлын хэмжээг харуулах юм хутгуун болдог шүү. Тийм болохоор та нараас ингээд хэл сурахдаа өөрийнхөө л одоо яг хэмжээний өөрийнхөө ярьдаг, өөрийнхөө дуртай, өөрийгөө илэрхийлсэн тэр үгийн санг сонгороо тэрнээс бусдыг дуурайгаад ч юм уу одоо модонд орж байгаа болохоор ч юм уу хэлээд за тэгээ зарим нь нөгөө нэг герман хэлээж айтайхан чадахгүй ээж нутгийн аялгаух дагаж ингэж янз бүр хэлдэг ч юм уу те бүр нэг юм тийм сонио одоо тэр чин тэл чиний л нөгөө чиний тухайл маш их зүйлийг өгүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал дээр бас амар анхаараарай. Хэл бол соёл шүү. За ингээд би та нартаа багхан ч гэсэн хэрэгтэй юм хэлж өгсөн байх гэж найдаа. Ингээд та нар маань яг ямар хэлийг яах гэж сурах гэж байгаа юм бэ гэдэг эхлээд зорилгоо тодорхойлж түүнтэйгээ уялдуулаад өөрийнхөө хэл сурах хүслийг өдөө. Тэрнээс чи сүүлийн 10 жил би англи хэл сурна гэж худлаа яриад яваад байдаг, бодоод яваад байдаг. Нэг ч юм дээшилсэн юмгүй тийжснээс яг зорилго тавиад би юу нь яах гээд англи хэл сурах гэдэг юм гэдгийг өөртөө зорилго тавиад хамгийн гол нь өдөр болгон тасралтгүй тодорхой хугацаагаар тасралтгүй шүү зай тууштай хэлээ сайжруулад тэгээд эхнээс нь суурэ сайнтай монгол хэлээрээ заалгаад их хэл дээрээ тайлбарлуулад аагаас нь ахуулаад сайн тайлбарлуулаад тэгээд яваад ингээд та нартай амжилт хүсье гоё хэлээ сураад зорилгодоо хүрцгээгээрээ дараагийн бичээр хүртэл түр баяртай.